Та төсөөлөд үзтээ хүүхдүүд өөрсдийнхөө эцэг эхийг өөрөө сонгож болдог тийм ертөнцид бид нар амьдардаг байсан бол яах байсан бол сайн байна уу? Энэхүү хамтдаа байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд өнөөдөр би шинэ оны 2 дахь дугаараа одоо энэхүү гайхалтай номоор эхлүүлж байна. За тэгээд энэхүү ном маань бол Paint хэмээх зохиол байгаа. Тэгээд зохиолч нь Хион буюу өсвөр үеийн одоо залуучуудад зориулсан зохиол бичдгээрээ маш их алдартай зохиолч байгаа. За тэгээд Paint буюу энэхүү ном маань хэвлэлтэн гарсан даруйдаа тийм ээ одоо болтол бестселлер номын 2 дугаар жагсаалтыг бол байнга тэргүүлээстэй байгаа. Тэгээд ялангуяа өсвөр үеийн хүүхэд залуучуудад маань бол одоо бүр номер 1 гэж хэлэхээр тийм гахалтай бүтээл болсон байгаа. За тэгээд ном маань бол юуны талаар гардаг вэ гэхээр гэр бүлийн талаар ерөнхийдөө гардаг тийм ээ. Тэгээд гэр бүл гэж юу юм бэ тийм ээ? Эцэг их гэж ер нь яах ёстой хүмүүс байдгийг, үр хүүхд ер нь яах ёстой хүмүүс байдгийг тэр талаар одоо маш сонирхолтойгоор бичсэн юм зохиол байгаа. За тэгээд зохиол маань болохоор яаж эхэлдэг вэ гэхээр өнөө үед ч гэсэндээ ялангуяа Солонгос улсад одоо тийм ээ бас нэгэн асуудал болоод байгаа зүйл бол одоо хүмүүс маш их хүүхэд төрүүлэхгүй байгаа тийм ээ. Төрөлтийн одоо хэмжээ маш их багасж байгаа. Түүгээр зохиолч маань бол бас юу хэлэх гээд байна вэ гэхээр ирээдүйд иймэрхүү асуудал бас тулгарч болох юм а гэсэн байдлаар зохиолоо бичсэн нь маш их таалагдсан байгаа. За тэгээд төрөлт маш их багасаад хүмүүс хүүхд төрүүлэх нь одоо маш их буурсан. Тэгээд хүүхд төрүүлсэн ч гэсэндээ хүүхдийг одоо өсгөж хүмүүжүүлэхэд маш их мөнгө ордог тийм ээ. Эдийн засгийн хувьд хүндрэлтэй ч юм уу одоо ямар нэгэн асуудлаас болоод хүүхдээ өөрөө өсгөх одоо боломжгүй басан ээж аав нар хүүхдээ улсад ингээд үрчлүүлдэг байгаа. За тэгээд тухайн үрчлэгдсэн хүүхэд маань ээж аавын гэсэн одоо ямар нэгэн овог нэртэй тийм тодтгол байхгүйгээр улсын хүүхэд хэмээх нэртэйгээр одоо NS гэдэг одоо центрт харьяалагддаг байгаа. За тэгээд энэхүү центр маань яадаг вэ гэхээр тэдгээр хүүхдүүдийг бүр багаас нь ахуулаад тийм ээ ерөөхдөө тэр центр дотроо сургуульд сургаад хооллож ундлаад за тэгээд маш одоо өндөр хараа хяналтын доор ингээд өсгөж одоо тижээдэг тийм центр байгаа. За тэгээ энэхүү центр маань ямархуу үйл ажиллагаа явуулдаг вэ гэхээр хүүхдийг 12 буюу одоо хүүхэд өөрийгөө илэрхийлж чадах болсон тэрхүү наснаас эхлүүлээд ээж аав өөрөө сонгох одоо ярилцлаганд орж эхэлдэг байгаа. За тэгээд номон дээр маань бол бичигдсэн байдаг л да. Түмүм ямжаа болчих хагээсэмний да буюу тийм ээ. Ээж аавын ярилцлага эхэлж байна гэсэн байдлаар ингээд маш томор бичигдсэнийг анх хараад ямар сонин ном бэ? Юун тухай бичигдсэн юм болоо тийм ээ. Ээж аавын ярилцлага гэж юу юм болоо гэж бодоод ерөнхийдөө аягүй сонирхож үзсэн чинь аягүй сонирхолтой санагдсан. Тэгээд тэдгээр хүүхдүүд маань 12 наснаас эхлүүлээд ерөнхийдөө ээж аавын ярилцлагаар дамжуулаад тийм ээ. Ээж аваа сонгож болдог одоо тийм хүүхдүүд байдаг аа. За тэгээд номын маань гол дүрийн хүүхэд бол Жену 301 гэдэг нэртэй тийм хүүхэд байгаа. Тэгээд тэдгээр хүүхдүүд маань бүгд одоо 1-ээс 12 сар хүртэлх тийм ээ January, February гэдэг нэг англи нэршлиг товчлоод ард нь тоо одоо нэмсэн хэлбэрээр тэдгээр хүүхдүүдийн нэрийг бол нэрлэдэг. Тэгээд одоо өөр эцэг эхчүүдэд өрчлөгдөөд нийгмийн амьдралд гарахаараа тухайн хүүхд маань бол нэрээ сольдог байгаа. Яагаад энэ хүүхдүүд заавал өрчлөгдөх ёстой вэ гэхээр улсын хүүхэд хэмээх бүртгэлтэй эдгээр хүүхдүүд маань хэрвээ 17 нас хүртлээр ямар нэг эцэг ихэд өрчлөгдөх боломжгүй байх юм бол тэдгээр хүүхдүүд маань 17 наснда одоо энэ NS центрийг бол орхиж явдаг. За тэгээд тэр центрийг орхиж явснараа энэ хүүхд маань ямар нэгэн одоо овог нэр тийм ээ иргэний харьяалал гэж байхгүй. Яагаад гэхээр энэ хүүхэд бол улсын хүүхэд гэдэг нэрийг бол байнга насан туршдаа зүүж явах одоо ийм хүнд хэцүү одоо зүйлтэй тулгардаг байгаа. За тэгээд энэ нь эргээд тэр хүүхдүүд яаж нөлөөлдөг вэ гэхээр нийгмийн одоо гадуурхалд орох тийм ээ сургуульд сурлаа гэж бодоход энэ хүүхд бол улсын сургууль гэхээр нийгэмтэр даяараа тэр хүүхдийг гадуурхдаг ч юм уу одоо нийгмээс ангид давхаргийн хүн болоод хувирчдаг байгаа. За тэгээд энэхүү айцаас болоод хүүхдүүд маань эцэг эхчүүдийн одоо ярилцлаганд орохдоо тийм ээ ярилцлаганд ороод тэнцлээ гэж бодоход одоо тэр эцэг эхийг дагаад тэр гэр бүл амьдралаа гэж бодоход буцаад ирэх боломжтой тэрхүү эцэг их өөртөө таалагдах бол буцаад ирэх боломжтой ч гэсэндээ хэрвээ
намайг дахиад өөр эцэг их үрчилж авахгүй бол яах вэ гэсэн айдсаасаа болоод тэрхүү гэр бүлдээ одоо төвчөөж болохгүй ингээ амьдрэх ч юм уу тийм хүүхдүүд бол маш их байдаг За тэгээд нэгдүгээр тийм байдаг. Хоёрдугаар тухайн одоо хүүхдийг үрчилж авахар ирж байгаа эцэг эхчүүд маань үнэхээр одоо үр хүүхдтэй болохыг чин сэтгэлээсээ хүссэн хүмүүс байна. Бас нөгөө төгөөр улсын ямар нэгэн тэтгэмж одоо мөнгөн олголтын их үүсвэрийг одоо тэндээс авч болох боломжтой болохоор тэрүүнээс үүдээд эдийн засгийн одоо асуудлаасаа болоод хүүхд үрчилж авах тохиолдол бол маш их байна. Тэдгээр хүмүүс маань ихэнхдээ тийм ээ жүжиглдэг. Маш сайн эцэг эхийн дүрд тоглодог тийм ээ. Одоо гой ганга хувцас өмсөж ирээд ингээд жүжиглээд би чиний ээж байж чадна гэдэг ингээд ярьцлага хийдэг боловч цаад утгатай тэрхүү хүүхдийг хайрлаад өсгөх сэтгэл бус улсын ямар нэгэн одоо тэтгэмж дэмжлэг авахын тулд хүүхдүүд үрчилж авахар ирж байгаа эцэг эхчүүд маш их байдаг За гэтэл гол дүрийн одоо Жену 301 гэдэг хүн маань бол одоо маш тийм ухаалаг хүүхэд байдаг. Тэгээд тэрхүү хүүхэд маань бол 17 настай. Тэгээд ерөнхийдөө одоо тэрхүү NS центрт 17 нас хүрсэн хэдхэн тооны хүүхэд байдаг бол тэдгээрийн нэг тэгээд одоо нас нь хэрвээ ингээд болоод хугацаанд тусган бол энэхүү хүүхэд маань одоо NS центрээ орхиод зүгээр одоо нийгэмд тийм ээ өөрөө бие даан амьдрах тэрхүү одоо цаг хугацаанд бол ойрцоо байдаг. Гэсэн хідээч энэхүү хүүхэд маань бол эцэг эхийн ярилцлагыг бол маш одоо бүр ингээд айгаа ухаалаг тийм жаал байсан болохоор зэрэг тухайн хүний юунаас болоод одоо хүүхд өргөж авах гэж байгааг бол дорхноо мэдчихдэг хүүхэд байсан. За тэгээд маш олон эцэг эхийн ярилцлагыг бол давж гардаг байгаа. Гэсэн хідээч яг өөртөө тохирох эцэг эхийг бол одоо болтол олоогүй тийм ээ. Дээрэс нь би өөрөө ямар хүн бэ? Би өөр нь одоо гэр бүлд очлоо гэж бодоход би одоо тэр гэр бүлийн нэг хэсэг байх боломжтой хүн юм уу? Би өөрөө ямар хүн юм бэ гэдгийг одоо өөрөө хүртэл тэрэн дээр маш их эргэлзэж тийм ээ өөрийгөө хайж болох гэсэн одоо тэр хүсэл тэмүүлэн бас тийм одоо баялаг тийм хүүхэд байдаг байгаа. За тэгээ нэг өдөр яадаг вэ гэхээр ер нь бол NS центр дээр ирж байгаа эцэг эхчүүд бүгд л одоо хамгийн гой хугацаа өмсвөл хамгийн байдгаараа инээмсэглэл ерөнхийдөө нэг ийм жүжиглээд байгаа нь мэддэг байсан. Тэгээд 100 ононоос бол 15 онооч өгдөг ч юм уу тийм энэхүү хүүхд маань тэгж дүгндэг байсан. Гэтэл нэг өдөр 30 одоо 2-3 насны иргэн минь тийм ээ хоёр залуухан хос маань одоо ярилцлаганд орохоор ирдэг байгаа. За тэгээд гаднаас нь хартал зүгээр л нэг джинс өмдтэй тийм ээ эхнэр нь бол нүрээ ерөөсө будаагүй залуу нь бол зүгээр л нэг энгийн тэгээд тэр хоёр маань нөгөө видео бичлэгээ явуулсан байдаг. За тэгээд тэрхүү бичлэгийг үздэг яг үнэндээ тийм ингээд толоогоо майжаад яг үнэндээ бол битүү хүүхдтэй болохын гэж одоо бүр эртнээс ингэж бодсон бол удаа байхгүй. Гэхдээ яг ингээд нийгмийн харилцаанд орох чадвартай мэдээж хэрэг 17 настай гэх юм бол хоорондоо ярилцаад ойлгох боломжтой тийм хүүхд бол заавал эцэг гэхээсээ илүү найзсаг байж бас болох юм гэсэн үднээс айгүй тийм энгийн тийм хоёр эцэг их гарч ирдэг байгаа. За тэгээд тэр хоёрын одоо бичлэгийг үзчихээ тэр хүүхд маань бүр зов тусаад үнэхээр гайхдаг тийм ээ. Тэгээд тэр даруйдаа би энэ хоёр хүнтэй хоёр дахь шатны ярилцлагыг хиймээр гэд хэлдэг байгаа. Тэгээд яг юу таалагдсан бэ гэхээр зэрэг яг тийм одоо өөрсдийнхөө байгаа байдал нь таалагдсан. Дээрээс нь тэдгээр хүмүүс хамгийн гол онцлог нь одоо тэрнээс өмнө ирсэн эцэг эхчүүд маань бүгд бид нар бол одоо тийм ээ үнэхээр ингээл чамайг аваад чиний ээж аав байхад бэлэн байна гэж хэлдэг байсан байна. Тэр хоёр үнэндээ бид хоёр эцэг их байхад бэлэн биш гэдгийг мэдэхгүй байна. Бэлэн юм уу бэлэн биш гэдгийг мэдэхгүй байна. Гэтэ яг чи ингээд 17 настай тийм ээ аль хэзээний том болсон чинь найзсаг байж бас болох юм тийм ээ гэдэг ч юм уу. Ийм байдлаар яг үнэн сэтгэлээс харилцдаг. Тэгээд энэхүү байдлаараа тэрхүү хүмүүс маань юу гэж хэлгээд байдаг вэ гэхээр зэрэг тэрхүү хүүгийн дотоод сэтгэлд нуугдж байгаа эцэг их гэдэг юу н ямар хүн юм бэ гэдэг тэрхүү гол асуудал маань хизээч хаанч энэ дэлхий дээр эцэг их болоход төгс бэлтгэгдсэн хүмүүс гэж байхгүй. Тийм хүмүүс хаанч байхгүй. Яагаад вэ гэхээр томчууд өөрөө тийм ээ хичнээн ингээд том болсон ч гэсэндээ тэрхүү том хүний дотор бас л адилхан суралцаад тийм ээ хуваалцаад одоо айж имээгээд бас одоо юу гэдэг сэтгэл зүрхэн дээр шарх аваад явж байгаа бас л нэгэн жоохон хөвгтөл байдаг. Дээрээс нь хинч тийм ээ одоо хүүхдээ одоо сонгох боломжгүй байдаг шүү дээ тийм ээ. Ер нь бол би ийм хүүхдтэй болмоор байна гэл яг хүснээр нь бурханд ингээд тийм хүүхд заяадаггүй. Түүнтэй адилхан гидсэнд бүрэлдэж байгаа тэрхүү хүүхд ч гэсэндээ би ийм ээж авдаг болмоор ингээд шууд ингээд өөрөө сонгоод болчдөг зүйлч биш. Тэгэхээр эдгээр хүмүүс маань одоо хизээ одоо нэгэн гэр бүлч гэсэндээ
бүгд л тусдаа тус бие хүн гэдгийг бас мэдэх ёстой юм байна. Тийм ээ. Гэр бүл гэдэг маань хичнээн би чиний ээж, би чиний аав, чи миний хүүхэд гэж харьяалагдаж байгаа ч гэсэндээ тус бүрдээ өөрийн одоо үзэл бодолтой, өөрийн мөрөөдөлтэй тийм ээ. Тус бүрдээ би бинийгээ яг ингээд тийм чи миний аав гэдгээ сонгоод ирсэн тийм хүмүүс биш юм аа. Тэгвэл гэр бүлийн мөн чанар гэдэг чинь өөрөө юу юм бэ гэхээр шархлах үедээ шархлаад, би биендээ гомдолтой үедээ гомдлоод, жаргалтай үедээ жаргалтайгаа хэлээд, дэмжих үедээ дэмжиж явдаг тэдгээр хүмүүсийг одоо гэр бүл гэх юм байна. Тийм ээ. Өөдөөсөө хараад сууж байгаа ч гэсэндээ заавал ижлэхэн үзэл бодолтой байх албагүй. Тэрхүү зүйл маань одоо гэр бүлийг илүү харинч ойртуулж өгд юм байна. Сэтгэл зүрхийн одоо байгаагаар нь одоо би биенийхээ сэтгэл зүрхэнд байгаагаар нь хүлээн зөвшөөрөгддөг юм байна гэдгийг одоо энэхүү ном бол маш томоор ойлгуулж өгдөг байгаа. За тэгээд ялангуяа өсвөр насны хүүхдүүд маань тийм ээ энэхүү номыг уншаад ээж аавынхаа ер нь ямар байгаасаа гэж хүсдэг ч юм уу одоо хүүхдүүдийн дотоод сэтгэлд миний ээж аав тийм хүн байгаасаа гэж хүсдэг байсан бол хүүхдүүд энэхүү номыг уншаад бас тодорхой хэмжээний одоо өөрчлөлт авах байх л да. Ээж аавынхаа байр сууриас бас юмыг харж боддог бас байж болох юм тийм ээ. Нөгөөдөгөр эцэг эхчүүд маань энэхүү номыг уншаад эцэг их гэдэг маань үнэхээр л нэрнгээс энэ ном дээр гарч байгаачлан бүх зүйлээр төгс байх албагүй гэдгийг өөрөө өөртөө хүлээн зөвшөөрч үнийгаа ч гэсэндээ хүүхдтэй одоо эерэг байдлаар хүлээн зөвшөөрүүлэх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож болох байц одоо ийм мундаг ном болсон байсан. За тэгээд миний одоо тэмдэглэж авсан нэг хэсэг байна л да. Энэхүү ном дээрс хамгийн таалагдсан хэсэг эцэг эхийн тухайд тийм ээ. Хүн ер нь мэдэхгүй учраас л айж түгшдэг. Мэдэхгүй учраас л санаанд ормгийн үйл явдлууд тохиолддог билээ. Мэдэхгүй байна гэдг нь өөрөө тийм ч муухай зүйл биш шүү дээ. Амьдрал гэдэг чинь өөрөө мэдэхгүй зүйлүүдийг тасралтгүй өрнүүлж байдаг бөгөөд түүгээсээ хүн таньж мэдэх үйл явцдаа баяр баясгалыг мэдэрч, аж жаргалыг мэдэрч байдаг. Энэ нь тэгэхээр амьдрал гэдэг чинь өөрөө мэдэхгүй тухай аялал юм биш үү гэсэн ийм гоё хэсэг байдаг аа. Тэгэхээр нэрнгээсээ л тийм ээ бид нэр хизээч төгс ээж аав байж чадахгүй л байх мэдээж хэрэг тэгж төгс ээж аав бэлтгэх боломжгүй. Яагаад тэгэхээр бид нар мэдэхгүй шүү дээ тийм ээ. Яагаад тэгэхээр хинч тийм ээ тэрхүү хүүхэд ч гэсэндээ ээж аавч гэсэндээ өмнө нь ээж аав байж одоо тийм ээ үзсэн туршлагажаад одоо ямар нэгэн дасгал сургуульд хийгээд энэ дэлхий дээр ирдэг биш. Хүүхэд ч гэсэндээ хүүхэд байж үзээд одоо ээж аавын хүүхэд байж одоо дасгал сургуульд хийгээд ирдэг биш шүү дээ тийм ээ. Бүгд л адилхан мэдэхгүй л энэ хор ертөнцид ирдэг. Тэгвэл бүгдээрээ энэхүү одоо мэдэхгүй энэ амьдралаас тийм ээ энэхүү аяллаас хоорондоо би бинийг хайрлахыг мэдэж авъя тийм ээ. Мэдэхгүй зүйлээ баг багаар мэдэж авсаар байгаад л том хүн болоод ер нь яг том хүн бол дуустдаг ч юм уу дуустгүй ч юм уу би ч бас хэлж мэдэхгүй байна. Тэгэхээр ерөнхийдөө ээжч байна уу, аавч байна уу, хүүхэдч байна уу бүгдээрээ л гэр бүлдээ хоорондоо би бинийгаа байгаагаар хүлээн зөвшөөрч тийм ээ. Мэдэхгүйдээ суралцаад би бинийгээ хайрлаад тэгээд байгаагаараа л амьдарсан одоо хамгийн үнцэнтэй юм шүү гэсэн одоо энэ номоос ирсэн мессежийг та бүхэндээ хүргэж байна. За тэгээд энэхүү ном маань бол интернетэд болон дээрээс нь бүх одоо номын дэлгүүрүүдэд худалдаалагдаж байгаа. Дээрээс нь өсвөр үеийнхэнд зориулсан ном гэдгээрээ бол ерөнхийдөө номын бичиглэл маань бол бас амархан ойлгоход тийм ээ арай дөхөн хэлбэрээр бичигдсэн байгаа. Тэгээд мэдээж хэрэг солонгос хэлийг сурахыг хүсэж байгаа хүмүүс байвал энэхүү номоор дамжуулаад бас тийм ээ ном уншингаа солонгос хэлийг сурж болох юм аа. За тэгээд би ерөнхийдөө бол номнуудаа аль болох өсвөр үеийн хүүхэд залуучуудаа одоо уншиж ойлгож мэдэхэд одоо тэрхүү мессежийг хүргэхэд чиглэгдсэн байдлаар одоо номоо сонгож байгаа. Тэгээд дараагийн номоо ч гэсэндээ бас нэгэн гайхалтай номоор сонгочихсон одоо уншаад эхлүүлээд явж байгаа. За тэгээд өнөөдрийн ном маань Paint байлаа. За тэгээд энэхүүтэй хамтдаа байсан та бүхэндээ маш их баярлалаа. Энэхүү номыг худалдаж аваад бас уншиж сонирхож үзээрэй гэж хэлмээр байна. Баяр таа.